Мөсөн талбайд хурд хүчээр сордог хоккей спорт манай улсад сүүлийн жилүүдэд эрчимтэй хөгжиж байна. Энэ хүрээнд мэрэгжлийн шигшээ багийн тамирчдыг бэлтгэхээс гадна энэ спортоор тууштай хичээлж ирсэн тамирчдын дунд тогтмол тэмцээн уралдаан зохион байгуулах болжээ. Тухайлбал Чингэлтэй дүүргийн засаг даргын нэрнжээтэй нэмэх 40 насны ангиллын цомын аврах шалгаруулах тэмцээн болж энэ жилийн цомын эздээр дархан уул шарын гол баг тодорсон байна. Монголын хоккей холбооноос өвлийн спортыг дэмжих зорилгоор насны ангиллаар тогтмол тэмцээн уралдаан зохион байгуулж, энэ спортоор хичээлэх иргэдийн хүсэл сонирхлыг дэмжсээр ирсэн. Энэ удаа тус холбооноос нэмэх 40 насны ангиллын тэмцээнийг зохион байгуулж, хуучны туршлагатай баг тамирчдыг мөсөн дивизэнд иргэн цуглуулжээ. Нийт 7 багийн 120 гаруй тамирчин мөсөн дивизэнд өрсөлдөж, мөнх тогтох дасгалжуулагчдаа дархны шарын гол 1-р баг алтан медаль, хишиг буян дасгалжуулагчдаа сэлэнгийн бугант баг мөнгөн медаль, удаах байрын Чингэлтэй дүүргийн Очор бат дасгалжуулагчдаа Бродерс баг шалгарлаа. 2 өдрийн турш энэ мөсөн талбайд уран сайхан тоглолтууд үзэж олноо баясган маш сайхан тэмцээн боллоо. Жил болгон одоо нэмэгдэж орж иж байна. Багууд нэмэгдэж байна. За мөн 50 нас, 60 насны багууд ч ингээд өксөд тамирчид маань дэше тоглодог. За төд удахгүй бас ингээд ангил нэмэгдэнэ. 45, 55 гэсэн хоёр ангил төд удахгүй нэмэгдэх баха. 17-8 жил улсын шгшээ огтой тоглолоо. Тэгээд одоо арын албанд ажиллаад улсын шгшээийнхаа дүүнерт туслах ажил хийгээд явж байна да. Одоо улсын шгшээ тоглож ирсэн залуучууд маань бүгд тоглож байна. Тэгээд тэд нартайгаа бас 10 гаруй жилийн дараа ингээд дуу заацог эсрэг баг болоо тоглож байгаа сэтгэл хангалуун сайхан байна. Жилийн аль ч улиралд хоккей тоглох, бэлтгэл хийх спорт заалтаа олсноор тус спортоор хичээлэх залуусын тоо нэмэгдэж байгааг Монголын хоккей холбооноос онцлоо. Монголын шин залуу үеийн тамирчид сүүлийн жилүүдэд олон улсын томоохон тэмцээнүүдэд амжилт үзүүлж, хоккейн дэлхийн аварга шалгаруулах тэмцээнд оролцож, чансаагаа ахиулсаар байна.